За сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За ингээд хурган гуугаараа мэдчилгээ төвшүүлээ. Энэ хурган гууны эрт цэцэг нь ямар вэ? Нэм цэцэг нь ямар вэ гэдгийг аягүйх асуусан байна. За тэгээ би та бүхэнд одоо үзүүлээ. Энэ хой талдаа ингээд хурган гуугаараа ирсэн байгаа биз тээ. Энэ болохоор энэ цэцэг. За энэ цэцэг нь болохоор ингээд дотроо 6 шиг төхөөртэй байгаа арай. Ийм 6 шиг ийм төхөөртэй. За тэгвэл одоо цөмөрөө эрд цэцэг харъя. За эрд цэцэг нь болохоор энэ хойно ийм штэй. Нарийнхаа урт штэй. Хулуу хурган гоо байхгүй. За тэгээд дотроо ингээд ганцхан шиг ийм төхөөртэй харъя. За одоо тэгэхээр энэ эрд цэцгээ аван цөмөрөө. За энд эрд цэцгээ ингээд тастаж аваад. Одоо энд энэ эрд цэцгэнийхээ цэцэг нь бол хэрэггүй учраас ингээд цэцгийн цөмөр авчээ. За. Одоо энийг энэ хараа ийм ганц ширхэг ийм төхөртэй байгаа. Одоо энийг цөмөр ийм цэцэг рүүгээ хийгээд өгнө. Цэцэг чинь юм олон тохиртой байгаа шүү дээ. За тэгвэл одоо энэ рүү ингээ хийгээл. Тэгээд орхицхтой ингээд энэ шин арай богинохан байна. Хэрвээ хумигтчихад одоо ингээ хумигтчихари тоос өртөөс өртөө гэгүй нь мэдэгддэггүй байхгүй юу? Энэ тэгээд өглөө нэг өдөр л цэцгэлдэг. Тэгэл нар гарахаар хумигтчихнэ өглөө эрт цэцгэлнэ. Нар гарахаар хумигдал. Тэгээд тоос хүртээс өртэйг үгүй нь мэдгэдэхгүй болохоор хэцүү. За энийг энэ болохоор аюу витаминтэй тэгээ ялангуяа ходоод нүүрний арьс аюу гоё болгодог гэж үздэг юм билээ. Европод аюу гоё толгор юм арьстай болгодог гэд энийг хоол хийгээд идэв. Би болохоор энийг өндөг нэг гурилтай зураал тэгээ тэрэндээ дүрээд шаарад идэхээр айгүй гоё амттай. Тэгж айгүй хитэн. За одоо энийг энэ чигээр нь ингээд аваал. Тэгээд сайхан угаагаал өндөгтэй юм шаарад идэж олно. За зүгээр ийм эрд цэцгнүүд одоо тоос хүртэхгүй тэнт одоо хоёр биш тий. Хоёр ч эрд цэцэг байгаа биз тий. Тоос үртэхгүй ингээд үлдчихэж байгаа юм цэцгнүүдийг бол бүр ингээд цэцгэн ишээр нь аваад тгээ тоол хийж болно. Шараад идчих болно. За би танд нөгөө талаас нь харуулъя та.